зүгээр дүүрэн түгшүүртэй нэмлэл маргасан хүмүүсийн бухимцсан чичлэл жүжиглсэн хүмүүсийн тавилтад бичлэг хараагийн өвдөг комеди жишээлбэл бухимцсан жолоочтой зүгжүүлсэн нээслэл томчууд нь өнөндөө өрөндөө дэвчлэн хатаасны улгаачтай чихэлсэн автобус эргэн тойронд нь гэмтэрэг тутабус шилдэргүй багчаад энэ тарих руу жаал хүүгүнэг л наав нарих руу дайны хажуугаар дайжин бичиг өгчээ нүүрнүүдэ нуусан масктай хүмүүс хэнэггүй томчуудын хараагийн өгс багчуудын чихэнд нь сосорч өгс эргэж нэг харснаа хэлжсэн бодлогын аманд Yeah.